Бид хоёр Зочинтой байгаа. ахам а зочин маань удахгүй ирнэ. За. Тийм. За, өнөөдөр яг юуны бид нар хэнийг урьсан бэ гэвэл Байна штэ. Энэ карта энэ нөгөө яриадсэн муур штэ. Аа, нэрээ тэр бичлэг ороогүй байгаа тий. За, удахгүй тэр бичлэгийг оруулна. За, юуны тухай бичлэг хийх гэхээр Home tour, home tour. Home tour. Окей, тэр кин. Тэгээд Хэнийг урьсан ажиллаж? Микана Мики гээд ер нь манай найз аваа. Тэгээд тэрийг урьсан байгаа. Урьсан. Тэгээ манай найз одоо ирнэ. За. Манай зочин ирж байна. За. Манай зочин ирсэн. Яг энэ зочид танилцуулаад байж. За за. Ороод ир, ороод ир. За. Аа, одоо ингээд home tour бичлэг маань эхэлж байна. Бичлэгтэй тавьж юм бэл. Энэ бол Микана Мики. Тийм, of course. Хээ. Гэж хоолноо юм. Аа, ба. Тийм, тэнд манай муур байна. За. Окей. Энэ л манай за өөрийгөө танилцуулна. Цэвний нөө марлыг би зам байлаа. Жинхэнэ нэр нь Марла гэдэг юм. Тэгээд Микана буюу Мика гэж дууддаг. Гэтэ би Мика гэж дууддаг л дээ. Би Тэгэл миний YouTube нэр. би Мая гэж дууддаг. Me too. Зөвхөн энэ хоёр л намайг тэгж дуудах хэвээр. За одоо ер нь бол зочны одоо нөгөө нэг хаалга хэсэг гэх юм уу тэндээс эхэлчихье гэж бодсон. Судлаа камера барьчих. Зөв. Тэг. За. За зочны өрөөнөөс эхлэе гэж бодлоо. За байж байгаарай. За энэ бол За харуулаарай. Уучлаарай би шүүр бариад яваад байгааз. энэ бол үүдний. Энэ учиртай. За би надад ч өөрөө барья да. Салга зэрэг. За. Би танилцуулах уу? А гэрэл аймаг ялбаад байна. Эхэлсэн. Хин камер мэр хай. Би. Юу? За одоо ингээд би өө чи. Харин тийм би жоохон салга юм аа. Sorry. Юу мэлэн. Юу? Энэ хүн намайг камер барь гэж байна. Окей. За, Эргүүл удаггүй юм камер. хөрвүүлж болно. Тэг эргүүлээч. Бэлж хэлцлээ. За одоо ингээд Мерлингийн гэрийг одоо ингээд өөрийнхөө яг тайлбарлаа. Би алдааг нь ярина. Энэ болохоор юм нэг хувцсны одоо күртэн мөтө гадуур хувцсны өвлөд гэсэн байна. За ийшээ орох юм бол Наад хэсэг чинь танилцуулах шаардлагагүй тий. 0. Тий 0. 0 гэсэн үг. Зүгээр Ариун цэврийн өрөө. бага шиг нусаа нэгээд тий. Энэ болохоор ингээ янз бүрийн юм тавьдаг одоо төр мөр гэх юм уу юм тавьдаг. Энэ болохоор ингээд гутлаа тавьдаг шивэртэй гутлаа. Ингээд одоо тавчин мавч юм тавьж байгаа. За. Чи бодлол маш гоё зураг байна. Тийм ээ. Энэ маш үзэл. Тийш харах юм бол тал байна. Өө бэж. Энд мөрний хоолны дээр савн болон хоол ус нь байна. За ийшээ болвол амар гоё том буудан байна. Ингээд хөвчтөж болно. За. Энд ч болохоор ингээд гоё төмөшгтэй. Аа тэнгуүдээ энд зурагт энэ нэнгээр кино үзэж болно. За энэ нь болохоор юу ч юм бэ? Мистер Махо. Полоогоос тий. Поло. Тийм поло байхаа. За, Би тэгж боддیں۔ Энд чинь хоёр бурхан байна. Лааны сүр. За энэ чи одоо хоолой гудрах ширээ байна. Ийшээ бол уусаа тэгэл галтоо. Эсвэл нэг тайлбарлаад шаардлага. Аха. Энэ пиж будаа агшаач хөрөгч тэгэл угаал журам болтор. За за одоо жижиг өрөөл явцгаая. Жижиг гэж манад хоёр жижиг өрөө. Аа амарлингийн өрөөл явцгаая. Of course манай муур тэндээ. Харах юм бол яг хаалгаар ингэж орж ирж байгаа. За энэ чинь ингээд хувцсны одоо шүүгээ ингээд залгах. Тэгээд а энэ бол мигцэн зураг байна. А энэ ч яах вэ? Энийг нэг танилцуулсан. Тэгээд амар гоё үзмээгаа хантай энэ хувцастагч байна. Ийш харах юм бол ор байна. Тэжээ будаг болсон байна. Гэхдээ будаг биш ээ. Би энэ цагаан юу байгаас энэ цагааны ард нэг юм purple юу байгаа байхгүй өмнөх будаг нь тэрийг нь би ингээ хуулсаар агаад ийм болох юм аа. Уушлаарай. Миний Монгол авт юм. За энэ чинь болохоор юм обр шиг юмуд байна. Энэ чинь бол дүүгийнх нь тоглоом байна. Гэтэ содоогийнх биш. За энэ чинь ингээд хичээлийн чирээ байна. Уушлаарай манай гэр жоохон замрааг байгаа. Хамаагүй. За энэ чинь ингээд юм байна. Энэ бэлэг лах шүү. Энэ юу? Үгүй бэлэг биш нэг юм хайрцаглаа. Зүгээр За л энэ чинь ингээд хичээл ном байна. Аа тийчээ муур байна. Ингээд шууд амар гоё цонх. ийм том цонх. Цэлийсэн цонх. Тэнгүүтээ энэ чинь юм Вендебогийн тоглолтын юу гэдэг нь постэр байна. Постэр. Чи тэрийг танилцуулах та. На чи миний энэ жил авсан бүх шагналууд байгаа. Аа тийм ээ, тийм шүү. Энэ бол маш На чи англи хэлнийх доотлох нь кенгуруных тэрээр кенгурунд ороод 104 он авсан. тийм ээ. Нэгдүгээр Үнэхээр гайхалтай. За тийшээ бол монгол За, бичгээр ингээд бичсэн. Энэ юу юм бэ? А наа чи нүү бас англи хэлнийх. Чи англи хэл дуртай. Энэс англи хэл байна. Аа Одоо нэг гоё юм танилцуулах та тий. Миний Аа. юу вэ? Тэр зураг. Аа тэр зураг тэр тэр Амар хөөрхөн тэр минийх Тэр тэр. би байх гэдэг. Би За энэ чинь ингээд амар гоё мөнгө байна. Тийм ээ. Амарлын хусцсан бах. За энэ чинь ингээд тэмдэглэлийн дэвтэр ном ном гэх юм байна. Пүү. Аа манай анаа өгч ирсэн. За тийм байна. Ээж хоёрын өрөөг нэг танилцуулаад хэрэггүй байх гэж би бодож байна. Of course. Хаалган нэмтэй. Аа миний хичээлийн цамц цүнх идэр байгаа. Эндээ ингээд унтраалахтай. Манай гоё солигддог. За. За энэ гэх юм бол ингээд энэ нэг сайхан хүн байна. Тэгээ чи ч наадгаа танилцуулах чадахгүй хаа. Би наадгаа дараа танилцуулна заяа. Йоо за. Энэ чинь шалтан тэргүүнээр. Аа манай дүү байгаа. Энд манай дүү байгаа. Тэгээд ингээд манай ээж хоёр өрөө. Ингээд ингээд Энд чинь ингээд хувцсны юм ингээд хувцсны өрөө. Тэгээд ээж юмнууд. За энийг тийхав танилцуулаад явах. Ингээл нэг манай гэр болчдөг юм дөө тий. Of course маш жижиг сайхан маш хөөрхөн. Ингээд 5 минутанд бичлэгээ танилцуулчихлаа. Окей. Гэрээ танилцуулчихлаа. Одоо болохоор миний хувийн болон үгүй. Манай нохооны болон нохооны булангаа би танилцуулцгаая. Аа, энэ болохоор манай муур танилцаад аваарай. Луна гэдэг. Нэг настай. Of course. Маш тархан. Нэр амар таргалцсан байна. Оо за за. Би бүжиг хэлэх үү? За, одоо Да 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 да. нэг нь камер бариад та За л да. би ийшээ юм танил. За. За, миний эндээс тийшээ гарна шүү. Of course. Мгм. За. За. Аа, энэ болохоор манай нохооны авч исэн шагнал байна. Энэ гэхдээ Тийм шүү. юуны тэмцээн гэ аа, Тийм шүү. тий. Юуны тэмцээн гэвэл нохоонуудын загварын алхаа. Yes, of course. Манай нохоо эмхтэй. Тийм болохоор тийм амар зодоо өдөрт ордоггүй гэдэг. Танаа нохоо овчарк байхад яагаад энэ чи өөр нохоо байна вэ? Энэ манай хуучин нохоо байхгүй юу? А энд дахиад а энэ манай аавынх байна. Энэ сагсных 20 дугаар байранд орж исэн. Энэ болохоор манай нохооны бүр өчигдөр л уржигдэрхэн авсан шагнал. Вау. Тэгэхээр одоо ер нь амьд байгаа гэсэн үг шүү заяа. Йоо. А ийшээ болохоор манай өмнөх нохооных тэгээд Медальнууд тэгээд аавын сагсны медальнууд байгаа. Аа тэгээд ийшээ болохоор манай өмнөх нохоо бас байна. Энэ ямар үйлдвэр гэдгийг би Rottweiler гэнэ үү? Мэдгүй нэг тийм үйлдвэр юм шиг байна. За энэ хараад авчих. Энэ манай одоогийн нохой. Овчарк нэрийг Натина гэдэг. Аа. Нэг настай. За энэ хүн бол манай аваа, манай байна. Сайн хараад ав. Ийм зураг болохоор гоё харагдахгүй л харил л та. Энэ айгуу сүртэй. Энэ хун. Аа ямар сүртэй. Хоёр хос хүн, голт нь нэг хүүхэд байна. Хүүхэд нь биш. Тэг хүүхэд нь. Энэ болохоор айгуу хөөрхөн энэ ийм хоёр хос туулай. Ингээд байж идэв модон. За энэ юу юм бэ? А энэ ээж их юм шиг би олдож болохгүй хөө. Энэ манай дүүгийн хийжсэн тасралтсан толгой байна. А ийшээгээ болохоор Энэ юм ижсэн эрттэй чихэр үү юу? А энэ тэргүүн бэлэг ах уу. За ингээд манай ээж арьс арчилгаа байна. Тэгээд энэ нь болохоор манай нохооны тэмцээнд ороод авч ирсэн бэлэг. Үгүй биш. Бэлэг дурсгал. Шаа мэдхгүй би юу гэж тайлбарлах. Энэ бол 90-ад оны усан онгоц. Би энийг далайгаас олж авчихсан юм. Really? Солирсон юм уу? За ингээд энэ доор манай нохооны хоол байсан бол одоо муурны маань хоол байгаа. Ер нь бол манай нохоо энэ гэсэн үг шүү за. Тий. Нохоо ч ханаагаа лээ. Нохоо өвөө эмээгийн дагуу одоохондоо манай гэрт байхгүй байгаа. За ингээд манай home tour дуслаа. За за. Хүрэлцэн ирсэн Микана Мики. Би Микана Мика билүү? Микина Мики. А Микина Мики гэсэн биш үү? Аа за би доор нөгөө нэг юуг нь оруулчих заяа. Үгүй доор гэж юуг нь ингээд нөгөө нэг YouTube хаяг нь гарч ирэх хэрэгтэй шүү за. За. Ингээд. Тайлбар хэсэг дээр үү? Би идэх юм уу? Үгүй би Байглаа шүү. Баяртай. Бидэнтэй зууг байсан та бүхэндээ маш их баярлалаа. Үг жоохон зөрчлөө.